Сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ нэг 2-3 болсон явдлыг ярих гэж бодож байна. За эхнийх нь Ламжуу заан гэж хүн амьдарч байсан байдаг. За Ламжуу заан гэж хүн маань нэгэн удаа таг нь урайхаа хавьд ой дотор явж хагаад томоо өгчийн хүрэн бавгатай халз тулгарсан байдаг. За таг нь урайхаа гэдэг нь бол одоогоор манай Хөвсгөл аймаг Увс аймгийн хой талаар хил залгадаг соёны улс, тагны улсыг дамсан тийм том хөвч ой тайг байдаг. За ой дотор явж исэн хүн рүү маань гинт том өгчийн баавга ерөөсөө архираад юу дайраад ороод ирсэн байдаг. За энэ үед Ламжив заан самбаачлаад модноос барьж хагаад тухайн баавгаан хоёр талаар нь ажиглаж байгаа хөлөөрөө баавгааны эрүү нүүрлүүл ерөөсөө маш хүчтэй өшгөлсөн байдаг. За ингэсэн чинь баавга мухаа орилоод лүглитл унсан байдаг. За ингээд баавга агнаад явсны дараа нутгийн ард олон болохоор зэрэг тагны савдгийг хөхийн заан дарлаа хэмээн ярилцаж баярлалтаж байсан байдаг. За дараагийн түүх нь тогоо эмих нэг хүн шоронд хоригдсон байдаг. За нэг ойр зуурны малын холгын асуудлаар шоронд хоригдсон байдаг. За ийхүү шоронд ялаа эдэлж явах явцдаа нэг тухайн нутгийн нэг залуутай танилцаад тухайн шорон нь одоо нэлээд модтой ойролцоол байсан гэж байгаа юм. Тэгээ нөгөө нөхөртөө хоёулаа оргий чи замаа мэддэг хүн чи дагуулаа замчлаад яв гэж хэлсэн байдаг. Нөгөө хүнтэйг нийлээд нэг өдөр оргосон байдаг. Ой дотор ерөөсө эхэндээ бол гүүгээд тэгээд нэлээд хол очсон ойно тэр хоёр тайван алхаад ой дотор явж исэн байдаг. Хоёулаа Монгол дээлтэй бус үсгэлч гэсэн явсан байдаг. За тэгжээтэл гинтхэн хэдэн амьтад шил дараад хөөгөөд байсан байдаг. Тэр нь ямар амьтад байна гэд анзаарсан ч арай хитэн чон байсан байдаг. За юуг бас дайрчихгүй. Тэгсэн хэрнээ байн өдөржин дагсан байдаг. За тэгээ шүн явдаг. Шүн бас дагаад яваад байдаг. Нөгөө нутгийн газарчилсан залуу маань хэлж ийн гэн. За чон ер нь үүрээр дайрдаг юм шүү. Хоёул их болгоомжтой юм шүү. Чон үүрээр л дайрдаг гэж нутгийн хөгшчүүлэх ярьдаг хэмээн нөгөө тогоогоо тэлсэн байдаг. За тэгээ тогоогоо тэр хоёр бэлтгэлтэй явж байсан чи гинтхэн үүр болоод тэгс нөгөө чоннууд их хурдтай дөхөж ойртож ийн гэн ерөөсөө л их хариуг барихнаа бүр. Тэгээ тэр хоёр ерөөсөө хүүхийн завдлаг бол ерөөсөө нэг мод руу ухс хийж авирч гарсан байдаг. Дээшээ ухсгийг авирсан байдаг. За тэгээ ухсыгээд авираад гарахад нөгөө чоннууд бол ер нь дээллийнх нь хормоноос хүү татаад үлдсэн байдаг. За модон дээр гарчаад байжсэн нөгөө тогоогоо нөгөө залуу хоёр хоёулаа нойр нүрээд болдоггүй. За тэгээ яах вэ гэж бодож ирсэн нь модны нэг мөчөр дээр суугаад өөрийгөө модтой дийлийнхаа бүсийг тайлаа модтойгоо бүр сайн лав хүлсэн байдаг. Тэгээ ерөөсөө айсан ядарсан өдөржин зүхтаж явсан ядарсан хоёр нөхөр нэг айхаацнаасаа салаад модны мөчөр дээр нам онтсон байдаг. Ингиж нэг чонноос ам гарсан байдаг. За дараагийн түүх нь юу гэхээр зэрэг нэг тээврийн жолооч ах маань сартаа саруулгын шөнө говьд явж байсан байдаг. Гэт говьд сайхан дуу аялаад явж байсан чи гинт өөдөөс нь нэг хөнгөн нэмгээ хувцастай нэг цагаан сарпанч маягийн хувцастай нэг бүсгүй хүн гараад ирсэн байдаг. Тэрээс
харсан ч ерөөсөө ямар ч өөр хүн байдаггүй. Гав ганцаараа бүсгөө. Тэгээл нэг алгуурхан ойртой төрдөг. Ус гэзэг нь сарны саруул гэрэлт нэг цав цагаа устай хүн шиг л ерөөс харагдаад. Тэгээ хээр талд нөө ах маанч энэ одоо юу вэ? Арай гүйдэлтэй газар биш байгаа да. Арай янз бүрийн хүн амьтан нутгаглуулдаг газар биш байгааг их сандарсан байдаг, их айсан байдаг. За тэгээд тухайн хүүхэн нөрөө машин явсарга ойртоод өгсөн байдаг. Тэгэл төхөөдрөнгөт нөгөө ах маань өөр ирэхгүй л тоормс дараал машинаа унтраасан байдаг. Тэгсэн чинь нөгөө эмэгтэй нэг амандаа нэг сулхаан дуу аялаад гараараа машиныг нь илчээд тухайн үед бол Z130 машин унаа явж байсан байдаг. Машиныг нь илээд яваад өгсөн байдаг. Тэгээ нэг хэдэн минут бол бараг л ухаан алдсан шахуу болсон байдаг. Тэгээ гинтхэн нөгөө хүүхэн ч яваад өглөө нэлээд хол явчлаа. Тэгэхээр нэг гинтхэн ухаан ороод машина хасаагаад цаашаа өмгөө давхсан байдаг. Харин цаашаа давхичээл морьтой явган нүцгэн янз бүрийн хүмүүс ахын замд тааралдаа тэгээ асуусан байдаг. Таны замд нэг хүүхэн явбуу нэг ганц эмэгтэй гэж хэлсэн байдаг. Тийм зөрсөн тийшээ явсаа ингээ хэлж өгөө зааж өгсөн байдаг. Тэр эмэгтэй яагаа вэ гэсэн чинь тэр эмэгтэй төрөөд төрснөөхөө дараа сав нь хөөгөөд сав нь хөөснөөсөө болоод ухаан санаа нь сэтгцэд нь өөрчлөлт орсон бүсгөө тэгээд димитнээ явсан байдаг. За ийм нэг түүхийг та бүхэндээ сонирдуулах гэсэн юм аа. За сонссон та бүхэндээ их баярлалаа.